мэндийн хургийн цацаа подкаст нь хэлж байна. За туручийн подкаст нь болохоор эхтэн үний татдаг тийм эхтэн үний одоо бодлоо байдлын талаар ярилцж байгаа. За нэгдүгээр нь эмийн сэлгээд ярилцсан байгаа. Одоо хоёрдугаар нь болохоор үгийн тухай, үгийн сонголт, дууны өнгөний талаар ярилцгаая. За үг гэдэг бол өөрөө эхлээд нэг тухайн нь ингээд одоо сэтгэл хөдлөлийг дотроо бодож байгаа тэр бүх зүйлийг одоо тэр тухайн үед бол илэрхийлж байгаа илэрхийлэмж. Тэр нь бол аягүй чухал зүйл гэсэн үг. Тэр сэтгэл хөдлөл илэрхийллээ бас зөв үг сонгож илэрхийлэхгүй бол тухайн үед өөрийгөө буруугаар ойлгох эсвэл тухайндээ сөрөг сэтгэл төрүүлэх буюу уурын хүргэх эсвэл гомдох. Хасууд маань ингээ хоорондоо ингээ уг нь ярилцмаар байгаа мөртлөө, мэгтэйчүүд маань ярилцмаар байгаа мөртлөө ярилцаад нэг жоохон байжал нөгөөдг нь ингээ зүйлдээ хэрүүлээд дуусчихдаг шүү дээ. Тэр нь ер нь бол бас тодорхой нэг бас нөгөө ихтэй үний маань бас ойлгож чадахгүй тийм их асуудал байгаа ч гэсэн бас наадт нэмэгтэйгийн зүйлс ямар асуудал байдаг вэ гэхээр байж болох вэ гэхээр нэгдүгээрт үгээ буруу сонгосон. Яг одоо өөр ханс тэр сэтгэл хөдлөлийг одоо тэр мэдрэмжийн хуваалцахтаа цогцтой үгийг одоо эерэг үгийг хэрэглэхгүйгээр одоо нэг тэр яг сэтгэл хөдлөлөө ингээд илүү давмгаа түлхүү шингээсэн одоо хуурлсан өнгө айстай, гомцсон өнгө айстай ч гэдэм юм иймэрхүү юмнуудыг шингээгээд хилчгэр нөгөө үндэ энэ зүйл нь одоо сонсон гэхээсээ илүү тухайн нэг илүү шүүмжилж байгаа юм шиг, тухайн нэг илүү голоод байгаа юм шиг, тухайн нэг илүү нөгөө үндэ одоо нийцгүй тэнцгүй байгаа юм шиг те энийг айгүй их олон татгалтай байгаа юм шиг нөгөө хүндээ сонсогдоод байдаг. Тэгэхээр энэ үг маань өөрөө би хилж байгаа учраас одоо миний хүсэл сонирхол эрмэлзэл бүх юмыг би нөгөө үндэ ойлгуулахыг хүсэж байгаа учраас одоо яг энэ харилцаагаа би амжилттай болох уу амжилтгүй болох уу гэдэг нь бас надаас аюу шалтгаалаад байгаа. Өөрөөр хэлбэл одоо тэр гэрлэлтийн ад жаргал гэдэг юм уу эсвэл одоо сайхан мэдрэмж авах эсвэл одоо гэрлэлт маань азгүй надад шалтын үнтэй суулаа гэдэг ийм зүйл нь бас нэг талаасаа тодорхой хэмжээнд бас надаас бас шалтгаалж ирдэг. Энийг ярихынхаа өмнө бас нэг юм хэлмээр санагдлаа. Төрүүчийн одоо оруулсан подкастнууд дээр зарим хүмүүс ингэсэнээсээ одоо зөвхөн эмгтээ талаас аягүй бичээд байна. Эхтэн үний өнцгөөс ерөөсөй бичихгүй байна. Яагаад бид нэр дандаа эхтэн хүмүүсийг ингэж гуйж гувчиж амьдрах хэвээр юм гэсэн юм хүн бичсэнээсээ мэдээж угаасаа хоёр хүн харилцаанд орж байгаа учраас аль аль тал нь л алдаа дутагдал байгаа. Миний яриад байгаа үнцэг бол би бол эхтэн үнийг бол ярих сонирхол алга. Зүгээр яг миний үнцэг бол зүгээр эмгтээ хүн боيو. Өөрөөр хэлбэл зүгээр л би яг өөрөө өөртөө ажиллах тэр үнцгийг л яриад байна. Би харилцаанд орж байгаа. Би бас нэг тодорхой хэмжээгээр алдаа гаргачаа. Тэгвэл би зөвхөн эмгтээ үний үнцгөөс нь гаргадаг алдаанууд дээр л өөрийнхөө амьдралдаа хөрөнгөлүүлсэн туршлага тэгээ тодорхой хэмжээнд одоо сурч мэдсэн зүйлээ бас ийм юм байж болдё шүү гэдэг одоо санаа өгөх үднээс тэрнээс яг ингэтиг гэж одоо бүр тхийн ааш ерөөхдөө ийм хүү байдаг шүү. Тэгээд энийг сонсныхоо үндсэн дээр яг бодит амьдрал дээр өөрснөө ингэ хэрэгжүүлээд үзэхээр яг одоо начир дээр яг аль нь ихтэй аль нь багтаад байна гэдэг чинь танаа нөхрийг би мэдхгүй. Яг одоо өөрийг чинь би сайн мэдхгүй. Ямар амьдрал туулаа, юу хүсэж мөрөөддөг. Яг одоо юу хийж байгаа, тойрын донд яг ямар ямар проблем байгаа би мэдхгүй шүү дээ. Тийм учраас зүгээр ерөнхийдөө нэг ийм хөө байдаг гэдэг санааг нь хэлээд өгөнгөт одоо өсөөчд маань мэдээчд маань өөрснөө энийг ухаж ойлгоод өөрөмшүүлээд өөрийнхөө амьдралтаа ингээ нийцүүлээд авахыг наваад гээх ингээгээд хэрэгтэйг нь аваад ингээд яваасай л гэж ингэж ярьж байгаа шүү. За тэгээд үгээ сонгохдоо хэлхийс өмнө хэлээ бодвол үгэн зүгээр. За би энэ үгийг хэлжүүл энэ хүнд яаж ойлгох вэ? Намайг бүрэн илэрхийлж чадах уу? Миний хэлгээд байгаа санааг тэр хүнд яг зөвөр ойлгуулж чадах уу? Уурын хүргэх үү? Эсвэл яг намайг ойлгох боломжтой үгийг би сонгоод байна гэдэг ойлгох бодох хэрэгтэй. Ер нь яг энэ ярих гэдэг сэдв маань ярих хэрэгтэй сэдв үү? Эсвэл дараа нь болох уу гэдгийг бодол зүгээр.
Тэг ямар нэгэн байдлаар нэг үг хэлээл яриад үзэхэд нөгөө чинь таагүй тийм нэг тийм яг өөрөө чинь хүсэн хүлээсэн шин шиг хүлээж одоо авахгүй бол үгээ солих хэрэгтэй. Дараагийн өөр үгийг арай өөр үгээр солиод үзэхэд тэр хүн яаж хүлээж авах нь. За хэрвээ ингээд үгээ сонгохгүй одоо өөр сонголтын сонголтоор үгээ хэл сонгохгүй зөвхөн нэг үгээр ингээ яриад уурын хүргээд ингээ яваад байх юм бол бид нар нэгсэн до тодорхой хэмжээгээр тэр харилцаанда чадвар суугаагүй байл гэсэн үг аахгүй. Одоо бид нар ингээ жишээлбэл гудамжинд ингээ явжлаа гэж бодоход бид нар танихгүй үнтэй чухам сайхан хоолойны өнгөөр чухам соёлтой боловсралтай яриагаар ахаагч аа сайн байна уу нэтригээд ингээл яриад тэгээд яг тгээ яриа явж хахад цаад хүмүүс маань ямар ч үед муухай харьцахгүй их сайхан харьцдаг шүү дээ. Тэгэхээр эн чи өөрө бид нар хажуудаа байгаа хүмүүстээ бас тэгж тийм харьцааны одоо соёлыг хөвшүүлж ийж нөгөө хүндээ үнэлэгдэн. Хэрвээ тэгж чадахгүй ингээд ар яр бид нар чинь жоохон байж байгаа л нэг ихний хэсэг хугацааны гайваачаа сүултэн хамт амьдраад удаад ихлэхээр ингээд нэг ар яр гэсэн харьцаатай болчтой. Тэгэхээр нөгөө хүмүүс маань уурлаж ингээд одоо өөртөө таагүй мэдрэмж одоо нэгсэндээ тэр сөрөг өөрснөө мэдээ таагүй мэдрэмж төрүүлэхэр үг хиллэг хэрэглээд байгаа болохоор нөгөө хүмүүс маань сэргээрээ бид нар яванда хүндлэгэ болж эхэлдэг. Тэгээд намайг сонсгоо болж эхэлдэг. Ярилцах бид надтай ярилцахыг хүсэхгүй болж эхэлдэг. Тэгээд эмгтээчүүд тэгээд байдаг шүү дээ. Би ихдээ нөхртөө ярилцах гэж жоохон ярьж байгаа хэрэлдээ дурл хэрүүл болчиход байна. Эсвэл ихс намайг сонсохгүй байна. Нөгөө сонгочоо өгнөөсөө шалтгаалаад нөгөө хүмүүс маань ингээ чихээ бөгөлждөг. Өөрийгөө хамгаалах юм процессэнд ороод гадуур хаана босгоод ерөөсөө тэгж нээлттэй ярилцах сонирхолгүй болчихдаг. Тэгэхээр үгээ эхлээд нэгдүгээр зүг сонгох хэрэгтэй. Тэгээд нэгсэндээ одоо та хайраар дутагдаж эхэлнэ. Хүндлэгээ болно л гэдэг чинь танд анхаарал халамж нөгөө хайрын хэрэглэмж үнсэлт багасаа тэрэл багасна. Тэгэл одоо хэрүүл урга цааш улам дамжирна штэ. Тэгээ нөгөө хоёр хүн чинь хоорондоо харилцааны арга хэлбэрч үрсэлээ үндсэн хоёр арга байгаа штэ. Нэг нь болохоор үг хэлээр ойлголцсон, нөгөөдөө болохоор үйлдэлээр харуулна. Тэр үйлдэл нь ч тэр хүнийг одоо хайрлаж хүндэтгсэн, одоо биширсэн, багтаж магтсан, үгэн ч гэсэн яг тийм яг энэ хоёр маань үйлдэл үг хоёр маань яг нэг байгаад тэгэхээр тэгээ яг тэр үүрээ тэр санаагаа ингээд яг зөв үгээр илэрхийлээд тэгэхээр эхтэн хүмүүс бол өөрөө ирэхгүй бидний ч өөрснөө ачаан сэтгэлгээд очирч яг ан энэ бол миний ан би миний араас хөдөлтөгсө гэсэн сэтгэлгээ нэрэ тавиад яалтчгүй яа уу ингэ тэрээ гэдэг анхаарал халамж тавиад яриаг чинь тухтаа сонсоод ингэж ирнэ. За харин гэхдээ энэ ярины үг сонгох тухай ярьж байгаа болохош та яри гэсэн санаагаа ярихгүй гэсэн үг бол биш. А зарим эмгтээчүүд маань ойлгонгуудаа таг дуугаах юм юу ч ярих юм гэж одоо ингээд дотроо бодож байгаа тэр сэтгэл хөдлөл мэдрэмжээ тэр хүндээ бүрэн бүр илэрхийлэхгүй ингээд дотоо орхиод байдаг. Тэгээ нөгөө дотоо орсон юмнууд нийлээд нэг тесэрхээрээ бүр аамар одоо салын нийлээд дээрээ зодоон үдэн дээрээ тулаад энэ эцэстээ нөгөө хоёр биений хаан одоо сэтгэлийн маш ихээр шархлуулаад үлддэг учраас яг тэр мэдрэмж төрөөд ярмаар санагдсан үе болгондоо тэр дорнд одоо гаргаад илэрхийлээд явж байгаа хэрэгтэй. Тэгээ тэргээ гол нь илэрхийлэхдээ яг ямар үгээр яаж илэрхийлгээ сайн бодох хэрэгтэй гэсэн. А харин зарим нэг тохиолдолд одоо бас ярих шаардлагагүй гэж байдаг. Үгийг хизээ хэлэхгүй гэдэг нь бас чухал. Эхтэн хүнд да ялангуяа. Эмэгтэй хүмүүс ямар ч ажилтай байгаа яаж гэсэн хүний үгийг хүлээж аваа сонсох чадвартай. Яг тэр олон юм зэрэг ингээд тархин боловсруулж тэрнээ шийдвэр гаргаад ингээд боломжтой байдаг. Угаас эмэгтэйний тарих тэгж ажилдаг. Би хоолоо ингээд би уцаар ярьдаг. Тэгээ хажуугаар нь хүүхд ирээд нэг мунхан мод уцаар ярианга нөгөөх нь аваад дахиад хаалаа хуурдаг юм. Ингээ 3 4 юм зэрэг амжуулдаг. А эхтэн юм бол яг нэг анхаарал төвлөрүүлсэн юм дээр тэр ч ихтэй анхаарал төвлөрүүлээд хүнлэнгийн хин нэгэн хайртай хүн нь хүүхд нь өөрөөр хэлбэл танд хайртай гэтэл та яг тэр хийж байгаа яг анхаарал төвлөрүүлсэн үед нь хажуунаас нь одоо юм одоо өөр хаан ингээд одоо таагүй сэтгэлээ илэрхийлгээд ингээ юм ярих ч юм уу эсвэл юм тэр хүн их дуугаддаг. Хайртай мөртлөө танд уурладаг. Тэр нь нөгөө эмгтээчүүдийн маань их гомдоодаг. Тэгээд бид нар өөрснөөс нь цагаа зөв сонгоч бас үгүй хэлэхгүй байгаа. Эртөө үний яаж ажиллах вэ? Тэр хүн танд хайргүй дэ биш. Тэр хүн таныг үгүйл сонсох дурггүй дэ биш. Зүгээр л эртөө үний тарих тэгж ажилла юм аа. Эртөө хүн
зүгээр яа тэр хийж байгаа ажилдаа л бүх юм сатардаг. А нэг бол яг сэтгэл зовсон үедээ дуугаа болоод тантай ярилцахыг хүсэхгүй болдог. Таныг ярихыг сонсохыг ч хүсэхгүй болдог. Тэгээ тэрийг л сайлгах хэрэгтэй. За. За тийм болохоор ерөөсөө л эмгтэн үнэнс бас мэдрэмж хардаг асуудал та. Яг хизээ яаж би юу жилэх үү? Яах вэ хүү? Өөрөөр хэлбэл энэ бол эмгтэн буюу өөрөөр хэлбэл би өөрөө харилцааны төвшөнд боловсрсан байх хэрэгтэй, хөгжсөн байх шаардлагатай. Одоо даа ялангуяа одоо энэ робот одоо ирээдүйд ингээд робот чинь тий бүх юм ингээд технологи цөөрсөн болж байгаа. Яг энэ үед одоо хүний харилцаан дээр одоо уур чадвараа сайжруулах бол аюу чухал юм. Цаг үе ирээд байгаа учраас эмгтээчүүд маань зөвхөн өөрөө өөртөө ингээд эхлээд ажиллаарэ. Өөрөө өөртөө хүнтэй ажиллахад хэцүү. А харин өөрөө өөртөө ажиллах нь арай өөрт нь алдтай амар байдаг. Өөрийгөө тодорхой хэмжээнд баг зэрэг өөрчилчихэд ойр орчны юмнууд чинь дагаад өөрчлөгдчихдээ юм шүү. Миний яа тэгэхээр миний харх хүн зүг өөрчлөгддөг. А миний гарч байгаа үг, миний гарч байгаа үйлдэл шал өөр болдог учраас цаад хүмүүстэй өгж байгаа нөлөө мэдрүүлж байгаа мэдрэмж нь өөрчлөгддөг учраас тэг бид нэр харилцаа аяндаа сайжраад ирд юм аа. За ингээд нэг ийм хөл юм хэлээ да. За тэгээ өнөөдрийн подкастаа өндөрлөе. За харин нэг юм хэлэхэд дараагийн подкастнаас эхлээд тодорхой хэмжээгээр одоо сексийн харилцааны талаар ярих гэж бодож байгаа. Би өөрөө сургуулийн дипломын ажлыг одоо сексийн бэлгийн харилцааны талаар бас хамгаалжсан. 23 настайгаас эхлээд энэ бэлгийн харилцааны талаар одоо уншиж судалж амьдралдаа хэрэгжүүлж за тэр нь олон хүнтэй үнцэн гэсэн үг юм биш шүү. А зур ямар ч юмсэн секси харилцаа гэж ямар төвшөнд яах вэ? Яавал эмгтэн хүн илүү дур ханах уу? Яавал эрэгтэйг илүү таашаалтай сайхан байлах уу? Одоо эрэгтэн хүнтэй суусны дараах энэ олон жилийн бэлгийн бас нэг тустай амьдрал үргэлжлээд байгаа шүү дээ энэ чинь. Дор хаяжны 30-40 жилийн настай хамгийн багтаа тий. Яг энэ жилүү он жилүүдэд секси амьдралаасаа уйдахгүй секси яавал илүү таашаалтай сайхан байлах уу ч гэдэг юм уу? Иймэрхүү сэдвэр. Ярьж эхлэе гэж бодож байгаа. Тэгээд таад маань энэ подкастны комент дээр миний хувийн аккаунтаар орж ирээд, миний пейжээр орж ирээд сексийн хувьд тулгараа та асуудал хэж болно, асуух зүйл хэж болно. Та нэг юм хүн. Тэгээд яваа сэтгэлээ үлдээгээрээ. Та ямар ч хэлсэн надтай хамт өөрийн амьдралыг тодорхой хэмжээнд өөрчлөөд явж байгаа бүсгүйчтэй амжилт хүсье. Та айтайхан одоо эмгтэчүүдтэй өөрөө өөртөө цаг гаргаад өөрийгөө олох сайн ээж байх, сайн эцэгтэй байх, сайн эхнэр байх, адэ дээрээс нь амжилттай эмэгтэй байх. Бүх талаас нь өөрийнхөө мэдлэг чадлыг хөрөнгөөс нь туршлагаа байнга хуваалцах болно. За баярлалаа.